Питерийн тэргүүн баян Серега том шатаж гинэ. Оо хөөх, яагаан бол морьтой хүн бүргөөд Бенц 600 бадсан цаас болж өөрөө сэхэнд байгаа гин да. Одоо морь унсан хүн ч одоо будаа болоо илүү. Үгүй ядахдаа хонхоогоо ч үгэн шүү дээ. Хүрэл өчөө юм чинь. Анагаахын лекц. За, ингээд өнөөдрийн лекцийг уншихаас өмнө би та нарт нэг түүх ярьж өгье. Би оюутан байхдаа нэг бүсгүйн араас хөл алдан гүйдэг байлаа. Миний найз гэсэн тэр бүсгүйн араас гүйдэг байсан юм. Ингээд эцэст нь нөгөө бүсгүй найзыг маань сонгож, би гэдэг хүн юу ч хоцорсон боловч найз маань тун удалгүй хамаргүй болсон юм да. За, өнөөдрийн лекцийн сэдвийг бичээрэй. Тэмбүү өвчин ба түүний үр дагавар. Челси багийн үнэн чулаан фэн нэгэн өвгөн байж гинэ. Түүнийг даган гэр бүл, хамаатан садан үр хүүхдүүд нь хүртэл Челсигийн фэн болсон байна. Өвгөн чүх болж гинэ. Гэтэл гэнэт хүүхдүүдээ цуглуулад ингэж хэлэв. Би Манюгийн фэн болохоор шийдлээ. Төрөл төрөгчид нь гайхацгаан, ингэж яаж болох вэ? Бид чинь таныг л дагаж Челсигийн фэн болсон шүү дээ. Тийм ээ. Мэдэж байна. Нэг ч гэсэн Манюгийн фэн хөхөлтэй чинь.